Бүгд найрамдах Солонгос улсын Salvation арми төрийн бас байгуулгын Монгол дахь төлөөлөгчийн газар нь манай улсад үйл ажиллагаа явуулж эхэлснээс хойш үн төлбөргүйгээр хүүхдүүдийн зүрхэнд онцлогоо хийж байна. Өөрөөр хэлбэл зүрхний төрөлхийн гажгаас бол чаналж байгаа Баян зүрх дүүрэг болон Төв аймгийн 2-16 насны хүүхдүүдэд үзлэг хийдэг байна. Тэгвэл 2008 онд хамгийн анх 5 хүүхдийн бүгд найрамдах Солонгос улсад хагалгаанд оруулснаар Монгол дахь зүрхний хагалгаа төслийг эхлүүлжээ. Улмаар 2009 онд 5, 2010 онд 10, 2011 онд 11, 2013 онд 10, 2014 онд 6 гэд нийт 55 хүүхдийг хагалгаанд оруулж өвчнөөс нэнгчруулад байгаа юм а. Одоогоор хүүхдүүдийн бие бүрийн эдгэрч зүрхнээс шалтгаалсан өвчнгөө олжээ. Тэгвэл энэ онд мөн 6 хүүхэд бүгд найрамдах Солонгос улсын 5 эмнэлэгт хагалгаанд орно. Энэ хагалгаанд орох хүүхдүүдийг өнөөдрөөс эхлэн оншилж үзлэгт хамруулж байна. Нийт үзлэхт орж байгаа хүүхдийн 30% нь зүрхний төрөлхийн гажигтай хэрнээ хэдэн жилийн дараа хагалгаа хийх хүүхэд шийдэгдэх. Үлдсэн 30% нь хагалгаанд ороод эдгэх боломжтой хүүхдүүд. Хүүхдүүдийн хувьд зүрхний цорол ямар хэмжээтэй байхаас бүх юм шалтгаалдаг. Ерөнхийдөө 2-оос дээш настай хүүхдүүд хагалгаанд орно. Хятад, Камбож, Монголд гээд нийт дэлхийн 120 улсад сайн үйлсийн үйл ажиллагаа явуулж байгаа. Нийт 755 хүүхдэд хагалгаа хийсэн. Ерөнхийдөө бол зорилттой бүлгийн хүүхдүүд руу чиглэсэн үйл ажиллагаа явуулж байна. Хүүхдүүдийн эхний ээлжинд Баян зүрх дүүргийн 28 өрхийн эрүүл мэндийн төв болон Төв аймгийн эрүүл мэндийн төвөөр дамжуулан сонгочээ. Улмаар зүрхний төрөлхийн гажигтай байж болох 60 орчим хүүхдийг үзлэг онцлогоонд оруулсан. Мөн өмнө нь бүгд найрамдах Солонгос улсад хагалгаа хийлгэсэн хүүхд багчуудын биеийн байдлыг дахин хянаж байгаа юм байна. 230-аад хүүхдэд өрчин зэрэглэх үзлэг хийгээд энэ дотроосоо бол 6 хүүхдийг сонгож авна. За энэ 6 хүүхд бол мэдээд одоо зүрхний хүнд эмгэхтэй заашгүй хагалгааг шаардлагатай ийм хүүхдүүд байгаа. За энэ хүүхдүүдийг бол одоо сонгож аваад тэгээд энэ хүүхдүүдийг 100% одоо төлөвлөгүйгээр хагалгаа хийж ийм одоо үйл ажиллагаа явагдана. А энэ хагалгааг хийх одоо тэр бүх төлөв мөрийг бол одоо Солонгосын ард түмэн тэр хурдны зам дээрээ одоо хандив цуглуулах юм аян зохион байгуулад ингээд хурдны замаар явсан одоо тэр машин дэргэдэх хүмүүсээс бол хандив цуглуулад энэ хандивын мөнгөөр энэ одоо хагалгааг хийж ирүүлж идэгэх энэ үйл ажиллагаа явуулж байгаа маа. Зүрхний хавтлаа царахад байсан. Тэгээд эмчилгээндээ орчаад хэд хоногийн дараа юу өөрийгөө эрүүл болсон гэдэгтээ итгээд их баяртайсан. Одоо ер нь ямар вэ? Өвдөхгүй байгаа мó. За, эрүүл болгож өгсөн хүмүүст яг үгүй хэлгэлээ. Камкамит. Хүүхдийн зүрхний төрөлхийн гажиг олон шалтгааны улмаас бий болдог байна. Тухайлбал орчны бохирдол, эцэг эхчүүдийн ажил хөдөлмөр, хорц зуршлын улмаас зүрхний төрөлхийн гажигтай хүүхдүүд дөрхөн илбэг байдаг. Тиймээс хүүхдэд хоолон дургүй болох амьс хадах, ханиад хүрээд удаан идэхгүй байх, мөн түншлэн жин багасгах зэрэг шинж тэмдгүүдээс илэрч явбал эмчийн хяналтад байлгаж эрт оншлуулах хэрэгтэй гэдгийг эмч мэрэгчлэтнүүд зөвлөж байна.